Эрүүл мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Үл мэдэх цэцхэн хотхон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочидтой танилцуулъя. Хан гэрэл. Худлаа яриад. Наран. Наран гэрэл. Наран Эрдэнэ. Наран Эрдэнэ 4 настай. За, миний хүү чинь энэ нэвтрүүлэгт ирэхдээ ямар гоё ганган гээч үл мэдэхээ чинь ярьдаа ямар байгаа лээ манай Наран Эрдэнэ. Палаажтай үсээ гоё самсан, уруулаа будсан. Нүдээ бас гоё гүнэн гүмэнт яг гүнж шиг байгаа үстэй. Йоо, ёстой хөөрхөн байна. Миний үгийн нүдийг ингээ хэн будсан билээ? Би өөрөө. Өөрөө будсан юм уу? Ямар гоё буддаг юм бэ? Чи дараа нь надад зааж өгнө шүү. За юу. Уруулаа хэн будсан? Би өөрөө. Үу яста онц хүүхэд юм аа. Яста мундаг юм биш. Миний хүү чинь маш олон найзтай юм билээ те. Хэн хэн гэлээ алив үл мэтгэж сонсож байгаарай маш олон найзтай. За, нэрлээрэй миний хүү найзуудыгаа. Төвшин мадад тусгүй сондод ах хоёр. Ийм олон найзтай үл мэдэхээ. Миний хүү чинь найзуудтайгаа юу хийх вэ? Тэгээд яаж тоглох вэ? Тоглоомоо тоглоод. Үу ямар мундаг. Тэгээ хоол идэнэ. Бүр хоол иддэг юм уу? Тий. За. Тэгээ бас Өө бүр тийм үү? Танай хамгийн их хоол иддэг нь хэн байна найзуудаас чинь? Ах хоёр Төвшин мадад. Тэр хоёр их идэх үү? Тий. За, яагаад бүгдийг иддэг. Бүр бүгдийг нь иддэг үү? Тий, би бас бүгдийг иддэг. Миний хүү ямар хоолнд дуртай юм? Баяжтай. Би бас баяжтай. Чи ямар хоолнд дуртай билээ? Дан брокколи. Дан брокколи. Брокколи гэж мэдэх үү миний хүү? Мэднэ. Чи дуртай юу? Дуртай. Харин тийм бүгд. Би бас лууванд дуртай. Үу ямар мун бүгдийг нь Яста онц хүүхэд лууван дуртай биш. Би байцаа дуртай. Ногоо дуртай. Оо, миний хүү байцаанд дуртай юу? Дуртай. Тэгээ би бас брокколи. Та хоёр хоёулаа ёстой үнэхээр юм мундаг юм аа. Миний хүүгийн аав нь брокколинд дуртай юу? Дуртай. За, танай аавыг хэн гэдэг? Бимба. Бямбасүрэн гэдэг тий? Тий. Эгч нь бүр урт нэрийг мэдж байгаа заяг мундаг. Тийм, Бямбасүрэн аав нь ямар ажил хийдэг билээ миний хүү? Тоо асуудаггүй ингээ баадаа заадаг штэ. Тэгэхээр баадаа хүмүүст өгөөд би авъя дадад хийдэг. Үу тэгдэг юм үү? Тий. Оо, юуг авъя гээд иддэг гэнэ улсууд? Хүүхдийн палааж авна гэсэн. Хөө чи сонсч чинь үл мэдэхээ аав нь бүр палаажиг хийдэг вэ. Зөв үү? Зөв. Энэ палаажийг арай аав нь хийсэн биш үү? Биш. Аа. Арай жижигхэн. Арай жижигхнийг хийсэн үү? Тий. Тэгээд хүмүүс би авъя, би авъя, би авъя гэж булаацалдаж гин үү? Тий. Ямар гоё. Надаа нэг палааж хийж өгөх болов аав нь? Үгүй. Яагаад? Том болохоор аав зүгээр. Аа, том болохоор бас болохгүй юм байна, тий? Тий. Аа, Тэгээ одоо том болохоор аав зүгээр. Аа, одоо том болохоор авч өгөх юм уу? Тий. Ааха, хэн том болох ёстой билээ? Миний хүү юу? Аав нь а би том болох ёстой юм уу? Тий. Аа, за, нээрээ би ч арай л жижигхэн л дээ, тий? За, миний хүүгийн ээж нь хэн гэдэг? Ээж нь үү? Тий. Эка. Эрка. Эгч чинь тэгтээ биш дээ, урт нэрийг мэднэ штэ. Эрдэнэ цэцэг. Мөн үү? Биш. Мөн штэ. Зүгээр л Эрка юм уу? Тий. За, Эрка, Эрка. Ээж нь ямар ажил хийдэг миний хүүгийн? Бас буу заадаг. Ээжийнхээ бадыг буу. Тэгээ гутал заадаг. <gasps> Гутал зардаг. Аха, хөвгүүдийн том. Хөвгүүдийн том гутал зардаг юм уу? Аха. Аа. Туулайтай. Туулайтай. Аха. Хаана туулай байдгийн тэр гутлынх нь? Ээжийнх нь лангуутай хол. А, ээжийнх нь лангуун дээр туулайтай хөвгүүдийн гутал байд юм уу? Тий. Чи мэдэх үү мэдэхээ тийм гутал харсан уу? Хөвгүүдийн туулайтай. Чамд туулайтай гутал байна уу? А? Тэгж яривал манай найзын ээж нь зарж байгаа шүү заа юу. Чи туулайтай гуталтай болмоор байна уу? Яагаад? Айгаад байгаа юм уу туулай чамайг ингэчихнэ гээд? <laughs> Яагаад? Яагаад дургүй? Чи мэддэг юм уу тийм гутлыг? Туулайтай гутал гэж мэддэг юм уу? Мэднэ л дээ. Охид өмсдөг гэж бодоод байгаа юм уу? <laughs> Үгүй тэр чинь хөвгүүд бас өмсдийн тий? Тий, том. Том байхгүй даа бол мэдэхээ. Харин би цагаан өнгөтэй гутал өмс. Аа, цагаан өнгөтэй гутал байна уу танай ээжийн лангуун дээр нь? Байхгүй. Ямар өнгөтэй гутал байна? Хар байгаа, харыг авъя. байгаа. Оо, харыг авъя гэнэ. Болох уу? Болно. За. <laughs> Хоёулаа очъё тий. Чи харыг би борыг авъя. Тэгээ ингээ цагаан ба. А, цагаан байгаа юу бас? Тий. Тэгвэл би цагаан Өчигдөр байхгүй байсан. Өчигдөр байхгүй байсан. Тэр өчигдөр гутал зараагүй. А, яагаад зараагүй юм бол? Шав ингээ хүү ингээ очоод аваагүй мартчихсан тэрийг. Өө, энэ хүмүүс ингээ мартаад авдаггүй байхгүй юу? Тэгээ цагаан гутал ингээ хүрээд ирсэн одоо. Аа, тэгээд цагаан гутал хүрээд ирсэн тий. Тий. Одоо тэгвэл тэгээд цагаан ч байгаа, хар ч байгаа, бор ч байгаа. Тэгээд хүмүүс өнөөдөр нэг мартахгүй очиод гутал авах байгаа. Авна гэж гин үү ер нь ээжээс нь? Тий. За, миний хүү очиж тэнд гутал бас зарж гин үгүй юу? Үгүй. Яагаад? Би нөгөө нэг жижигхэн болохоор зарж чадахгүй. Аа, одоохондоо зарж чадахгүй байна уу? Тий. Миний Ээж зөндөө их зардаг. А, ээж нь аргагүй. Ах нь зарж гин үү? Тэнүү ах нь? Зардаггүй. Ах нь тэгээ юу идэв? Нөгөө нэг гэртээ ганцаараа байж штэ. За. Тэгээ би ээжтэй лангуудаа явахдаа ингээд ээж ганцаардаа лангуу хийгээд тэгэхээр ойл очоод ээжтэй тэгээ гадаа яваад тэгээ тэнүүнээ ингээд зурдаа үзээд тэгээ унтаад тэгээ одоо засаад тэгээ одоо худаагаад тэгэхээр одоо ингээд бас тавьдаг. Ааха. Йоо, ёстой яг кино үзэж байгаа юм шиг сая харлаа штэ нүдэндээ. Тэ тэр өдөө улаан болдог тэнүүнээ. Яагаад? Тэгэхээр зөндөө их үзэхээр Оо, нөгөө зурагт зөндөө их үзээд байна уу? Тэ тэр хууч үзээ iPad үзээд Тэгээ iPad үзээд энэ үл мэдэх шиг алиутыг харуулдаа үл мэдэхээ тэр хараа нүд нь улаацсан бас. Тэ. Аа. Тэгэхээр би бас үздэггүй. Миний хүү болохгүй. Тэгвэл нүд улаачвал баларлаа штэ тий. Аа тэгэхээр нэг ингээд үздэггүй бол нэг нүд улаа штэ. Тий. Тэгэхээр нэг нойр хүртэл хүүцсэн бол нэг би нэг унтана. Тэгээ штэ. Тэнүү агаадаа хэлээрэй за юу. За. BT телевизор битгий iPad үзээдээ гэд хэлсэн үү миний хүү ер нь? Тэгэхдээ хэлээгүй. Хэлээгүй юу? Тий. Аа, тэг хэлвэл яах вэ? Миний үгээ үгэнд орох болов уу? Ахгүй зодно тэгээ тэнүүнээ. Миний үг үү? Тий. Яагаад зодож байгаа юм хөөрхөн охиныг зодож болд юм уу? Болдоггүй. Болдоггүй. Тэг тэнүүнд хэлээрэй битгий хөөрхөн охин зодоорой гэж за юу. Тэгээ бас эмэгтэй хүнд гар хүрч болохгүй. Яг үнэн. Ёстой үнэн штэ ер нь. Тэнүүн ээ эмэгтэй хүнд гар хүрч болохгүй гэж манай үл мэдэх хэлж байна. Тийм ээ? Тий. Тийм бид хоёр дараа нь тэнүүнээ шалгая шүү. Манай хөөрхөн найзыг гар хүрсэн үү үгүй юу гэ тий. Тий. Тийм миний үг гэхдээ агаа нь хайртай за юу. За. Заримдаа зүгээр хөвгүүд ч нэг уурлахаараа нэг тэгэх гээд ээд юм аа. Тэгээд сайн хэлээд байхаар ойлгочихдог байхгүй юу. За юу. За тэгэд одоо тэнүүнээ хүүхэн болоо намайг хайр болчихлоо. Тэгээ штэ миний хөө яг үнэн хөөрхөн болоод хайртай. Тэгээ зодохгүй ингээ өөдөө хөөхөн байгаад тэвчээд үүссэн. Яг үнэн. Үгүй чи ямар мундаг онц юм бэ? Тэгээ өшөө самаалж өгдөг. Үсээ боодог. Өө бүр тийм үү? Тий. Аа сайн байна. Миний хүү өөрөө үсээ боож чадах уу? Чадахгүй. Чадахгүй штэ одоохондоо. Тэнүүнийг надад үсээ боож өгөөч та би энийг ганцхан ингээ унтаад ингээд одоо унтаад тэгэхээр ширээ тэгэхээр одоо худаагаа тэгээ боож үзье. Ямар гоё. Чи өстө нэг яг юм гоё үлгэр ярьж байгаа юм шиг юм ярих юм аа. Нэг гоё ярих юм аа. Миний хүү дуу дуулах уу? Дуулна. Тэр үл мэдэхээ харж гин үү? Одоо бид тэр дуу дуулна заа юу? Анхаарлаа сонсоорой чи дуулж чаддаггүй шүү. Чаддаг билүү? Чадна. Би дуулмаар л. За хоёлаа найзыгаа эхлээ сонсчихъя те. За миний хөө дуулаарай. Диско бодо жив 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 жи нэштэй жив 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 ангаа ангаа жив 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 хөштө нэштэй жив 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 толи толи жив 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 бүчлээ бүчлээ жив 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 толи толи жив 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 бүчлээ бүчлээ жив жив жив. Йоо. Бас миний мэд. Бас мэддэг дуу байна уу? Гоё дуулж байна манай найз. Бас чимээ дуулаад. Ямар дуулаадсан? Тэгээ би өсгөө нэг зоохоо байдаа ингээ унс чадахгүй байсан штэ. Тэгээ ингээ унтаалаад ингээ би унтаад тэгээ надад тэнүүдээ унтсаа тэгээ би өлхөө нэг сонсоод өгөө тариулаад өгөө ингээ дуу дуулж өгөө ингээд. Ааха. Тэгээ би өөрөө газар унтдаг. Миний үчигээ ярьж байхдаа амьсгалаа авд юм уу авдаггүй юм уу? Авдаг. Харин ерөөсөө авдаггүй юм шиг ярьд юм байна шүү дээ. Ямар мундаг ярьд юм бэ чи? Аа? За, сая бид нар юуны тухай дуу дуулчих манай найз чи юу гэж сонсов? Жив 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 гэдэг чинь ямар амьтан байдаг билээ? Сувуу. Сувуу байдаг штэ үл мэдэхээ. Ямар шувуу байдаг билээ? Нөгөө нэг өдөртөөсөө хөдөө явахдаа сувуу зөндөө явж ирсэн штэ. Явж ирсэн үү? Тэгээд ингээд тэгээ жив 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 гэж гин үү? Тий, дууж гин. Дуугарч гин үү? Тий. Миний хүнтэй ярьж гин үү тэр шувуу? Ярьж байна. Юу гэж юм шувуу? Чи хоолоо идэж гин үү, идэж гин гэдэг би. За, оо сайн байна. Тэгээ сайн ярих хэрэгтэй шүү. Шувуу өөрөө хоолоо идсэн байна уу? Идсэн байна. Ямар хоол иддэг бол тэр шувуу одоо? Нөгөө нэг байшины буузны. А, баншины буузны иддэг байхгүй юу шувуу? За юу. Ойлгосон уу Өлмэдхээ? Их сайн идээрэй гэж хэлсэн үү шувууг? Би хэлсэн. За, миний үг үгэнд орж байгаа тий? Тий. Тэгээ намайг гэшээ идээд гэсэн. Сайн идээд гэсэн үү? Тий. Сайн бүгд идээд гэсэн. Тэгсэн зөв, чи хэдэн бууз идэж гин? Таван бууз. Ой, хэдэн банш идэж гин? Таван банш. Хүүх чист даанч ийм гоё хөөрхөн байгаад байсан юм аа. Тэгэхээр би бүгдийг иддэггүй наападаг. Тийм ястай өөрөө халбагдаад уу бүр? Тий. Оо ястай. Аав халбагддаггүй. Аав халбагдахгүй юу гэж халбагдах юм. Миний чи өөрөө халбагдана тий. Харин би бол надад халбагдахгүй байж ингээд тэгэхээр би хэлээ тэгээ өөдөө ингээ халбагдсан. Яг үнэн одоо аав халбагдахгүй байж гэж байгаа тий. Тий. Тэгээ би өөрөө аав цаашаа гэдэг. Тий. Тэгээ өөдөө халбагдаа манай шиг ид ингэсэн тий. Тий штэ яг үнэн. Харин би бол 6 7 8 9 10 гэж байсан. Юу, банш уу? Оо, манай үл мэдэх бас мундаг. Тэгж яриад манай найз шүлэг уншдیں Өлмэдхээ. Би бас шүлэг уншдаг газараа. За, аль нэг уншаадахтаа бид тэр сонсъё да дүүгээ. За, намаа шүлэг зааж өгсөн мэ ингэ штэ. За. Нөгөө нэг Мартчихсан уу? Тий. За яа тий жоохон бодож байгаа дараа нь хэлээрэй. За юу. За. Би бас мартчихдээ ш заримдаа. Би бас. Харин тий хоёулаа өстө хоёулаа мартчихдээ юм байна тий. Хүй тэгж яривал манай найз ийм гоё палаж дайсанцтай юм чинь яаж чаддаг байх нь вэ? Бүү. Бөмбөг. Биш ээ Өлмэдхээ. Бүжиглж чаддаг байхгүй юу? Миний хүү чи ямар бүжиг бүжиглэдэг билээ? Монгол. Монгол бүжиг. За хэн зааж өгсөн миний хувьд Монгол бүжгийг? Нөгөө нэг хөдөө явахдаа чижилдээ явахад бас. А багш нь зааж өгсөн юм уу? Тий чижилдээ. Ой ой ямар. Би жоохон байхдаа. За жоохон байхдаа сурчихсан юм уу? Тий. За Монгол бүжиг гэж ямар бүжиг байдیں۔ Ингэдэггүй дан дара дан дара дан би бас чадна шүү дээ мэдэхээ. Би бас чадна. Тий миний хүү бас чадна. Чи харваас чадна л да. Би дуу дуулмаар санагдав. Чи ямар дуу дуулмаар санагдаад байна? Хоёр. За нэгийг л дуул. Яасан? Дуулна. <laughs> За. Аны хишгээ хэлгэл цэлгэж байг амлсан хэлсэндээ хөрдөг өгдөг байг үнсэн хүүхэн нь үнэн царилгүй үнсэн өөдөө хэмэртээ бай. Ай ай хөө зэй эй хөө ерөөлөр боллог ээ хөө. Ямар үнссэн хүүхэн болоо явчихваа үл мэдэхээ эн чинь. Хүүхдийн дуу биш юм уу? Монгол дуу. Үгүй ээ Монгол л доо. Тэгэхдээ арай л хүүхдийн дуу биш байх юм. Аа? Том хүүхдийн дуу ш. Тий энэ чинь том хөвгүүдийн дуу байгаа биз? Тий. Харин Тий жижигхэн хөвгүүд биш. Жижигхэн хөвгүүд дуулдаггүй л байхгүй үл мэдэхээ. Манай найз бол мэдж байгаа байхгүй юу? Тэрнээс бас ханка дуулдаг. Хэн дуулдаг? Ханка юу? Аха. Хэн я Тэгвэл эднээс өөр дуу байгаа. Нөгөө нэг ханка эмээтэй кид байхдаа ингээ лаг дуулдаг шээ. А лаг дуулд юм уу бүр? Аха. Юу. Том ахаа шиг. Оо том ахаа шиг дуулж гин үү? Тий. Яг сая манай Өлмэдэх шиг үү? Тий. Оо ёо, ёстой ханка мундаг юм а тий. Хүй, тэгж яривал Өлмэдэхээ бид хоёр биш үү тий? Hello Kitty дуртай штэ. Би бас Hello Kitty дээр. Харин тий. Яаж Би Hello Kitty-тэй цүнхтэй. Тэгэхээр би Hello Kitty-тэй бүсгүй нөгөө нэг сэ ингээд monkey-тэй самстай штэ. За. Тэр бүүж байхгүй штэ. Байхгүй. Тэгэхээр нөгөө нэг ингээд амьтан шиг бүүжтэй. Ааха. Ингээд нэг Monkey шиг. охид нэг жоохон ингээд Hello Kitty ярьчихвал үл мэд гэл ившиг дундын гоё штэ эн чинь Hello Kitty. Чамд муухай юу? Гоёхон ч гоё л доо. Гоёхон ч гоё л доо. Би лав тэрийг аваад анаад өгөөд ээждээ өгөөд тэгээд дүүдээ өгөөд. Hello Kitty-гөө. За тэгээрэй чи сайн өгөөрэй за юу. Би бас өгдөг. Тийм үү? Тэнүүтэн өвөөд тэнүүтэн нөгөө нэг Hello Kitty-дэг ахитай өгөөд хомтэй. Аха. Тэр дуугүй уншин штэ. Тий. Тий Spider тэр штэ. Тэр би одоо хэлж чаддаг. Хэлэлцдэг. Оо, тийм үү? Хэлж Одоо хэлэлцсэн. Оо, ямар мөн. Sprite. Ой, ёстой гоё хэлдэг юм биш үү? Sprite хэдэн надад ажтай томтой аз өгөөд. Ааха. Тэгэхээр тэнүүтээ Sprite тэд аяд өгөөд тэг ээждээ нөгөө нэг жижигтэй аягтай ягаатай өгөөд тэгэхэд ингээд аавтай бас ингээд Аа. Нийт Sprite тэнүүтээ эзлэхэд томтой аймар томтой аав шиг тэд энтэй өгөөд тэгэхэд болоо. Ааха. Чи ойлгосон уу те? Юу? <laughs> Миний хийсний Хэлснийг ойлгосон уу чи? Ойлгоогүй байх ямар сонин юм бэ? Миний өвөө нэг уг нь зөв яриад байгаа байхгүй те? Үл мэдэх ойлгохгүй, Ариунаа бас заримдаа ойлгохгүй байгаа байхгүй те? Sprite чинь яг юу билээ? Аа, нөгөө нэг тэнүүтээсээ зоохоо байдаг одоо том болон үзчихсэн зоохоо байдаг үзэхгүй. Spider-Man. Spider-Man юм уу? Йоо, одоо ойлголоо шүү дээ. Миний хүү дахиад хэл дээ. Spider. Оо, одоо гоё хэлж чинь. Тийм биш Үлмэдэхээ чи Spider-Man ойлгохгүй байхдаа яа юм бэ Үлмэдэхээ? Чи миний ганц дуртай чинь үсттэй. Тийм бас Spider ингэдэг. Ой ёо, бүр ингэдэг байх нь шүү дээ. Ингэдэг юм уу? Бас ингэдэг. Оо, бас ингэдэг юм уу? Энэ чи юу лээ дандаа зүрх байна те? Ааха. Танай гэрт байна уу ер нь Spider? Байхгүй. Байхгүй байна уу? Тий. Ааха. Танай гэрт өөр янз бүрийн баатрууд байна уу? Байхгүй. Байхгүй юу? Тий. Тэгээ тэнүү юу тоглодیں? Sprite. Тэгээд Sprite байгаа л юм биш те. Тэгэхээр нөгөө тэнүүтээ дэлгүүр аваагүй тэгтээ ингээд дэлгүүр өөдөө авсан тэгээ кекс одоо ингээ хоёр хайцсан. Ааха. Тэгэхээр тэрээр ингээд Ааха. Одоохон би ингэж ойлголоо. Тэгэхээр ингээд эвдэрсэн. Аха, эвдэрсэн. Булаацдаад тэгэхээр ингээд юу гэх ингээ булаацдаг штэ өөрөө шидэ. Булаацалдаад. Тэгээд тэгэхээр мододоо тэр шидээд тэгээд мод руу шидээд. Тэгэхээр ингээд идээд ингээд тастаа тэг ингээ майцаа тэгээ хосоо 2 сарын эвдээд ингээ бүгдээрээ хийчихв. Тэгээд одоо ингээд дэлгүүрээс ингээд аваагүй болохоор болсон. Аха. Ёстой яг ойлголоо тий. Тэгээ одоо авах гэж яг. Аха, яг авах гэж байгаа юм байна. За. Мөнгөтэй болох. О, мөнгөтэй болох. Мөнгө гэж юу юм бэ? Э? Мөнгө гэж юу юм? Ам миний Hello Kitty-д мөнгө. А, чиний Hello Kitty-д мөнгө байд юм уу? Тий. За, хэдэн мөнгө байгаа? Их байгаа юу? Их ба. Чи тэрүүгээр яах гэж тэгээ юу авах гэж байна? Hello Kitty. Нээрээ нөгөө нэг Hello Kitty-д яах гэ тэр буцсан байгаа. тэрээр ингээ ээждээ өгөөд чи миний карттай аваад ээ гэсэн. Аа. Hello Kitty Би өнөөдөр тоглоом шүү. Ярьд юм бэ чи? Би өнөөдөр тоглоом. Би ингээд юу ч ойлгохгүй мөртлөөсөө чамайг сонсоод баймар санагдаад байх юм. Ямар гоё ярьд юм бэ? Чи том болоод ямар ажил хийх гэж байна ер нь? Том болоод уу? Тий? Би нөгөө нэг Hello Kitty-д түшид аваад 5 настай ингээ хүүрээд тэгээд одоо 4 настай хүүхэд ингээ би хэзээ төсөд болох штэ. За. Тэгэхээр аав нь ингээ би хэзээ төсөд болох юм бэ асуу штэ. За. Тэгэхээр ингээд өвөл болоход ингээд цас болоход ингээд ингээд төсөд болно. За. Тэгэхээр аав надад Hello Kitty-тэй яавал төсөд зүгэдээ. Тэгээ 5 настай тэд хоёртой ингээд тавиадаа ингээд. Ааха. За. 5 настай хөөдөн. Тийм байна миний үчи 5 настай хүрлгүй яах вэ? Үл мэдэхээ чинь ямар эвшээд юм бэ ингээд бид нар Hello Kitty ярихаар л эвшээгээд ундаг штэ. Одоо бид тэр биш штэ. Миний хувьд оньсого байгаа юу? Оньсого? Надаа юу? Тий. Байгаа. За, оньсого таалгана чамаар заа юу? За миний шүү. оньсого таалгах уу? Таалга. Ямар мундаг юм. За. Та бас намайг ганцхан надаар таалгаад. За, тэгье тэгье. За миний хүү хэлээрэй. За. Байж би л бодъё. А, эхлээ бодно. Тийм бодно штэ энэ чи та. Үл мэдэхээ. Чи таалгах юм уу эхлээд бид хоёр туслаад. За би таалгая төхөө. За нөгөө нэг анхааралтай сонсоорой заа юу. За. Тэгээ би ингээ гоё хэлье шүү заа юу. За. Жоохон хөөрхөн охидын ингээ палааж хийгээд улсууд би авъя, би авъя, би авъя гэдэг аавтай. Тэгээд нөгөө нэг ингээд гоё юм том хөвгүүдэд зориулсан. Туулайтай гутал ингээд зардаг ээжтэй. Тий. Маш гоё хөөрхөн царайтай, тэгээ гоё өөрөө ингээд нүдээ будаад уруулаа буддаг. Тий. Тэгээ өөрөө ингээд ийм гоё том палаажтай. Тий. Тэгээд нөгөө тийм 4 настай тэр хэн бэ? Би. Ай яй, ямар хурдан таад юм бэ? Энэ нөгөөдхөө ингэсэн Ох. хөөхөө ганга. Хөөхөн ганган чинээ. Үсээ эмээ ингээд. Үсээ ингэсэн, эмээ нь ингэж өгсөн юм уу? Тий, тэгэхэд ингээд. Аа, тэгээ ингэхгүй тий ингээ байзаад тэгэхэд ингээ салхиад байхаар ингээд эмээ. Тэгэхээр дахиад салхиад байхаар ингээд тэгэхээр хүүхэн гангаадаг. Тий, ойлгосон уу мэдэхээ? Ойлгосон. Одоо би ярь. За. Тэгээ уруулаа ингээд. Уруулаа ингээд ингээ охид чи ийм юм ярьдаг шүү дээ мэдэхээ. Ойлгож гин үү? Тэгэхээр ингээ үсээ тэгээд ингээд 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 Аа, ингэж буддаг юм уу уруулаа? Тэгэхээр гоё болдог юм уу? Ингээд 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 үүдээ будаж цаацдаг. За юу үл мэдэхээ. Чи уруулаа будаарай. Ингээ Яасан? Ачуудаа шидэж атмаа нач. Ачуудаа ингээ ачаад ачаад илүү гарсан бол ачаад ачаад илүү ингээ уруулаасаа ингээ будаж байхдаа илүү гарчвал альчуураараа арчаад арчаад арчаад. Аа. Тэгэхээр ингэв ингээд ингээд тэгэхээр ингэв ингээд ингээд тэгээ илүү гарсан бол ингээд ачаад ингээ илүү гарвал бас арчаад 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 за юу үл мэдэхээ. Тэгээ бас ачаад тэгэхээр ингээд болно. За, ойлгосон уу? За, чи тэгээд одоо нүдээ будаад уруулаа будаад надаа үзүүлнэ шүү заа юу. Яг манай найз шиг гоё хөөрхөн болоорой чи. Яасан? Тэгэхээр ээж наа би өөдөө штэ. Элээд ингээд ингээд элээд ингээд түүхээ. Тэгэхээр ингээд ингээ ягаан өнгөтэй эндээ дээгүүр байгаа тэдэнд аваад ингээд тэгэд ингээд дээгүүр авахад ингээд түүхэд тэгээд ингээд ягаатай ингээд Ойлгож гин үү? Ингээд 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 тэгээ болоо. Йой. Хөөхө болтыг. Тийм ээ, бид хоёрыг ийм сонирхолтой юм ярьж байхад манай үл мэдэх ээжтэй ингээд унтах гээд ах юм. Нүүрээ гоё будна гэдэг чинь манай охидын хамгийн чухал сэдэв байхгүй юу? ойлгосон уу? За, одоо яах гээд байгаа юм чи? <laughs> Ойсго таахгүй штэ бид хоёр одоо бэлгээ өгөх гээд ах чинь найздаа. За, чи хэн гэдэг найзтайгаа сая өдөржин ярьчихв? Нэрийг хэл. Наран, эр. Эр. Юу эр гэж? Эрдэн. Эрдэн, наран Эрдэн. Наран Эрдэн хэдэн настай билээ? 4 настай найз Наран Эрдэн маань өнөөдөр нэвтрүүлэгт оролцлоо. Одоо манай найздаа манай үл мэд бэлгээ хэлээрэй. Wendy Bakery ах эгч нараас нь том торт бэлэглэе. Дараагийнх нь Батосын дэргэний ах эгч нараас нь зайрмаг бэлэглэе. Дараагийнх нь нарны ногоон туяа ивент сэтгэгч компани ах эгч нараас нь тоглоом бэлэглэе. За, тэгээ нарны элчээр ажилладаг тоглоом тийм ээ. Манай ингээд өнөөдөр энэ нэвтрүүлэг чинь ерөөсөө тэр чигээрээ эрчтэй байлаа шүү дээ. Яагаад юм мэдэх үү? Дэргэд нэг нар байгаад байсан байхгүй юу? Ямар нэртэй нар билээ? Нарны ногоон туяа. Биш чиш. Ямар нэртэй нар билээ? Нарын эрдэм. Наран эрдэм байхгүй л мэдэхээ юуны чи нарны ногоон туяа. За, ингээд энэ гоё наран эрдний дэргэд одоо бид хоёр чи би бол ёстой нээрээ жинхэнэ нарны эрчээр цэнэглэгдлээ штэ. Ийм хөөрхөн охиндоо хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Миний үү штэ тий. Аавтайгаа, ээжтэйгээ, ахтайгаа, бүх дотныхоо хүмүүстэйгээ бүгдээрэндээ нь дандаа азтай жаргалтай байгаад энэ сайхан хөөрхөн нарныхаа эрднээр бүгдийг гэрэлтүүлж байгаарай заа юу. За. За хэлсэн шүү заа юу. За. Амарсан. За ингээд их чинь одоо дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай гэрээ. Баяртай. Баяртай.